Би ч удаа нүүр мүүрээ зөвлөдөг юм шүү дээ. Танаа нэвтрүүлэхдээ ороод одоо соёлын хувьсгалт одоо өртөөд тахшиг шүү дээ. Нүүр мүүрээ зөвлөд сурж муурж байгаа тийм. За ямар ч үсэн нөө цэвэр. Цэвэрлэн. Яг гоо эрэхтэй хүн ч нөгөө даавар маавраас болоод бас арьс мэсэн жоохон зузаа мэт юм шүү. За нөгөө Nature Republic-ийн нөгөө бамбууны ковлтай. Бамбуу гэдэг чи одоо хус гэсэн үг шүү дээ. Хусны нүүрсээр хийсэн маск. Өгсөн ямар ч үсэн нөгөө энэ нүхчилт мөхчлтийг ингээ багасгадаг. Тэгээ арьсны нөгөө тосмослогийг тэнцвэржүүлдэг. Хар батгтай хүмүүс гэдэг шүү дээ. Хар батгтай хүмүүс их төрхөө зүгээр гэж ярьсан шүү. За чинь жоох юм уу? За гараад ирсэн шүү. За. Яаж тийм бол ээ зөвлөх. Гоо сайхан ертөнцийг аварна. Энэ бол ирчүүдэд ч хамаатай үгс хэлээ. Харин энэ хэсэг бол амраагийн арьс арчилгааны хэсэг юм. Түүнтэй нэвтрүүлгийн хамтран ажиллагч Nature Republic Brand хамт байна.